Ингээд хэдүүлээ Slap Tower тоглох гэж байна. Энэ үеийг одоо давцгаая. Аа, тийм, нэрээ нэг асуудал гарсны юу гэхээр нөгөө юу вэ гэхээр би комментоо харж чадахаа больчихсон. Сайн яагаад гэдгийг сайн мэдэхгүй л байна. Гэхдээ ямар ч зүг хүмүүс та нар минь хэлээд өгөөрэй. Тэгэл юм би л нэг унагаач гэсэн чи oh my god. А, би албаар унасан шүү. Энэ ч noob хүмүүс үү? Би чи одоо амар drip хий. Хэдүүлээ slap, oh my. Oh my. Oh my gosh. Би амар энэ тэр муу. Би yes гэдэг үг унагаачихлаа. I was the fire. I'm trying to get this stew. Тэр жээл гар юм бүү? Чамаас болдуу байна. Тэр чи баах хүмүүс юм. Noob хүмүүс үү? Намуунаас болдуу байна. Намуунаас. Намуунаас. Аа, за, манай дүү жоохон надад хайртай гинэ. Намуунаас болдуу байна. Харамчлаарай, манай нөгөө би дүүнийхээ нэг минь нөгөө янзлаа тэгээ намуу бол гээл уучлаарай үзэгчид ээ. No, no! Oh my. I'm revenge on him. Би тэрнээс revenge авна даа. Revenge on him. I revenge on him. Oh my, би ямар noob юм бэ? Noob гэдсэн чинь. Баахан хүмүүс юм. Би чи. Чи хүрээ. Нөө үзэгчид, би чинь гацчихлаа. Оо. Гүрэг намайг алгадах гэдэг. Oh my. Одоо унахгүй шүү. Унвал амар тэлтэр. Ядаж доош унахгүй. Тэр хүн шиг ядаж доош унаагүй шүү, guys. Тэр хүнийг үзцгээе. Тэр хурдан явах хэрэгтэй. Oh my. Би ямар noob юм бэ бодоодсэн чинь. Тэгээд хэдүүлээ чадна. Та энэ үеийг давж чадах ёстой. Над чи noob биш. Энэ хөөрхий. 2 2 3 удаа унаад өглөө. Наа чиг 5 6 нөгөө хүн л юм. Face reveal хийж удахгүй магадгүй. 100 sub хүрэх юм бол face reveal хийнэ. Оо, болооч дээ. Ийм троллтой ахтай явах. Тэглээ. Анти үзэгчдэд нэг мэлээ. Анти Wi-Fi унтраагаад анти нэр би амар нэг Wi-Fi нөгөө юу мэддэг үзэгчид ээ. Гэхдээ та нар ч харагдахгүй л байх. Гэхдээ ямарсан тайлбарлаад тэгээ. А, хамгийн түрүүнд байна штэ. Тэр тролл юу дээр ирэх юм бол Wi-Fi яг ингээ тэр хар юм ингээ байж юм бол Wi-Fi унтраагаад тэгээ нөгөө талд гачаад асаагаарай хурдан. Тийм, тэг болдсон мэдээ. Үзэгчдийн дүнэ шүү. Үнэ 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 үнэ. Одоо нөгөө хэсэг дээр ирлээ. Би та нарт харуулъя. Гэхдээ та нарт харагдахгүй л хта. Гэхдээ ямар ч гэсэн. Тэгчээд окей. Оо. Болчлоо. Болсон уу? Та нар харсан бол их гоё байсан байх.. Гэхдээ харагдсан үгийг сайн мэдэхгүй л байна. Тэр girl bacon гэдэг. Аа тий, энэ дээрээс дахиад нэг юм байдаг, үзэгчид, би та нарт харуулна. За юу. Энэ эхлээ яваг. За. Оо. Гэж байгаад ингээд нисчихдэг. Ой, ой. No, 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 no. No, no. Oh, oh my God. Okay, хэдүүлээ дахиад оролдоно. Урагшаа, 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 урагшаа. Төлөж чадна. Болчлоо. Болчлоо үзэгчид ээ. Удару бадут гэдэг манай найз ороод ирлээ. Төлөж чадчихлаа. Окей. Одоо Оо, энэ эндээс биш дээ. Баярлалаа. Зачлаа. Заччлаа шүү хэдүүлээ. Энэ Wi-Fi юу ингэ болдог байхгүй юу? Аа тийм. Нээрээ нэг юм сануулъя. Тэгээ чи тэр Wi-Fi болихгүй байгаа бол чамайг серверээс гаргачихдаг шүү за. Оо no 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 no, энэ болохгүй шүү. Аа тийм. Хэдүүлээ энэ үеийг давчаад part 2 гэдэг юм гаргана. Аа тий. Ер нь бол түрүүд Golden Slab байгаа та нар харсан байх л даа. Энэ үеийг давцсан. Гэхдээ би та нартай <gasps> Oh my, ямар өөрийгөө аймар pro гэдгийг харуулах гэж хийсэн. За тэр ч яг уу. Давнаа. 100 sub хүрэх face reveal сануул. Аа тийм. Би нөгөө жоохон нөгөө дунд насны хүүхэд болохоор сайн юм хийж чадахгүй. За хэдүүлээ энийг ашиглая. Ой, ой, ингэж болдоггүй ш. Ингэж болохгүй маа. Болоорой. Сац мэд. Үе. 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 Одоо унаж, одоо унаж. No, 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 маг. Хэдүүлээ доош бүр унасангүй. Тэр нь сайн, тэр нь сайн. За хэдүүлээ энийг л давчвал тэгэл эм яах вэ хөө? Оо, окей. Болчлоо шүү дээ. Йоо. You're slab king. Let's go. Хурцан дахиад юу яач. Achievement гэхдээ би авцсан. Let's go. Хэдүүлээ ийм өндөр tower ыг авчлаа. Гэхдээ Wi-Fi ингэ. Хэдүүлээ Wi-Fi glitch-ээр давчлаа шүү. Гэхдээ ямарсан хэдүүлээ давчлаа. За энэ хүү ингээд хүрээд бичлэгийг үзсэн минь баярлалаа. Ингээд манай бичлэг миний бичлэгийг үзсэндээ та нартай баярлалаа. Аа дараагийн бичлэгээ удахгүй.